Тэгэхээр нийгмийн даатгалын сандар үүсэт байгаа нөхцөл байдлууд тэгэл нөгөө энэ банкуттай холбоотой л асуудлууд байгаа юм л та ер нь тэгээд. Одоо ингээд харж байгаа нь чин капиталын тэр 200 сая одоо ингээд Чингис хаан гэдэг банк орж ирэх чинь 100 сая. Тэгээд ер нь энэ хизээ байгуулагдсан гэрээ байдгийн. Энийг хэн байгуулсан байдгийн? Банкын яаж сонгон шалгаруулдгийн? Энэ процесс ингээд болохгүй байгаа бол одоо тэр банк сонгодог тэр процесс одоо дүрм журам чинь өөрчлөгдөж шинжлэгдэж байгаа юу гэж би нэгдүгээрт бас энийг тодруулмаар санагдаад байт. Яагаад очиж очиж Чингис хаан банкнд 100 хэдэн тэрбумыг аваачаад байршуулцдгийг? Капитал банкнд тэр 200-300-аар нь яагаад аваачаа байршуулцдгийг? Би энийг ихлэ тодруулж асууя. Энэ хэний шийдвэр гардгийг яг? За саяны яг энэ Капитал банк Чингис хаан банктай холбоотой та хизээнээс байршуулж эхэлсэн бэ гэж огноогийн асуулаа. Капитал банкны хувьд 2006 2007 оноос хойш одоо байршуулж эхэлсэн байдаг. За Чингис хаан банк ч гэсэн мөн одоо 2007-8 оноос хойш одоо байршуулж ирсэн байна. За тухайн үедээ бол нийгмийн даатгалын үндэсний зөвлөлд танилцуулаад сайдн шийдвэр гаргадаг байсан. За сүүлийн үед бол сайдн шийдвэр гаргахаа болоод нийгмийн даатгалын үндэсний зөвлөл саналыг одоо гаргаад нийгмийн даатгалын ерөнхий газар байршуулдаг болсон ийм одоо өөрчлөлтүүдийг хийсэн байдаг. За ер нь бол нийгмийн даатгалын одоо энэ багц хуулийн дээр ямар өөрчлөлтийг оруулж байна вэ гэхээр нэгдүгээрт АА зэрэглэлийн одоо Монгол банкны гаргасан зэрэглэлээр хамгийн өндөр зэрэглэлтэй банкнд байршуулнаа гэдэг ийм зарчмын зөрүүтэй өөр системийн одоо ачаалбагдл бүхий системийн одоо өндөр банкуудад байршуулна гэсэн нэг ийм юг тогтолцоог оруулж ирж байгаа. За хоёр дахь нь болохоор одоогийн мөрдөгдөж байгаа хуулиар гурван одоо энэ нийгмийн даатгалын сангийн чөлөөт санг арилжуулах гурван болцоо байдаг. За нэг нь бол арилжааны банкд хүүгийн орлого. За нөгөө хоёр нь бол Монгол банк засгийн газрын үнэт цаас бонд худалдаж авах гэсэн ийм л гурван боломж байдаг юм а. Тийм учраас шинэ хуулиараа бид энэ гурав дээрээ нэмээд төрийн сан болон хөрөнгийн зах зээл дээр одоо бас хөнгөрөнгө оруулах боломжуудын нэмэлтээр одоо оруулж ирж байгаагаараа нийгмийн даатгалын багц хууль маань одоо бас онцлог нь болж орж ирж байна. Одоо Монгол банкнд яагаад одоо Пүрэвдэрч гишүүний сая хэлсэнчлэн Монгол банкны бондыг авч болохгүй байгаад байна вэ гэхээр манай хуулиар авч болоод байна. За нөгөө талдаа яг Монгол банкны хуулиараа бол зөвхөн банкуудад одоо бонд өгч болдог ийм одоо зөрүүтэй байгаа учраас энэ дээр одоо хуулийн зөрчил байна гэсэн ийм одоо дүгнэлттэй байгаа юм а. Тэгэхээр бид бол одоо бас хуулиндаа өөрчлөлт оруулна. За сүүлийн үед бол сая манай зоригт бас дараг бас хэлсэн. Өнгөрсөн жилийн хувьд бидэнд нэгдүгээрт байршуулах мөнгө хөрөнгө чөлөөт үлдэгдэл илүү бол гараагүй. Хоёрдугаарт банкуд арилжааны банкуд ч гэсэн ковидын үед хүү тооцохгүй байгаа гэдгийг бас онцлон хэлье. За 11 сар чиг би санаж энэ бас яг 2020 оны хурал дээр энэ капиталын асуудлыг ах бас зөвж ярьжсэн. Тэр үед энэ 70 хэд гэдэг тоо чинь 20 хэд гэдэг тоо чинь явж байсан. Тэгээд өнөөдөр тэрнээс ч хойш бараг 5 сар 6 сар өнгөрлөө. Одоо хүртэл яг хэвэрэл бас байгаа юм шиг ийм юм барагдаад байна. Тэгэхээр энэний араас залгуулаа Чингис хаан банк орж ирнэ юм шиг байна. Тэгэхэд энэ одоо байхан л одоо үйл хөдлөхүүдийг авах, борлуулах энэ процессыг одоо хурдлуулах арга чарга одоо юу байв нэ? Тэгэд иргэдийн одоо миний тэтгэр хөрөхгүй байх, тэтгэр нэмэхгүй байх гэж бухимдаад байгаа нэг шалтгаан чинь бас энэ юм билээ шүү дээ. Яг ахмадуудтай уулзсад нийгмийн даатгалын санг аваачаа тэр байхан банкнд аваачаа байршуулсан, тэрэн дампуурцсан, тэндээс нь одоо байхан хүмүүс зээл автсан, төлдгүү. Тэгсэн хэрнээ тэрнээсээ болоод миний тэтгэрийг нэмэхгүй байна. Энэ бол бас арай хэтэрч байна гэдэг. Би одоо ахмад насны хуулиар ахмадуудтай уулзход тийм л юм яриад хэлсэн шүү дээ. Таны хэлдэг үндэ ер нь энэ капитал банкны энэ үр барагдуулах төр жаахан удаашралтай байгаа юм нь бол үндсэндээ одоо бидрийг бол 30 тэрбум төгрөгнөөс бэлэн одоо авах хөрөнгүүдийг капитал банкны эрхүүлээ авчихсаа санал болгосон. Эндээс нь бид нар үндсэндээ 25 тэрбум төгрөгийн эрхийг үндсний зөвлөөр гаргуулад ингээд аваад саяын одоо энэ үндсэндээ 22 тэрбум төгрөгийн хөрөнгө авцсан. А цаа нь бол 128 тэрбум төгрөгийн хөрөнгө бол ямар нэгэн одоо шүүхий юм уу одоо өмчлөгчийн маргаанд хүлээгдэж байгаа. Энэ хөрөнгүүдийг бид нар эргэн цагдаа газар авлигалаа тэмцэх газар капитал банкны эрхүүлээ авч бол энэ хөрөнгүүдийг бид нар авна гэдгээ илэрхийлсэн. За сая бас цагдаагийн байгууллага шинээр үүссэн бас нөхцөл байдлаар энэ банкны санхүүжилт дээр барьсан байх магадaltaа гэдэг хөрөнгүүдийг бас гаргаж ирсэн. Та бүхэн мэдж байгаа бох тийм. Энэ хөрөнгүүдээс бас бид нар авъя гэж байгаа. А шууд одоо бид нар энд нэг
яг бид нар хэрэгжүүлж байгаа бид нар дээр нэг зовлон байгаа. Өнөөдөр тэр санал болгосон бүх хөрөнгүүдийг авчиг гэх юм бол За гүйц тариулчих. Бас эрүүл мэндийн даатгалын сан танаа хоёрын оронд энэ объектийн булаах гэ надаа авах гэдээ бас юм байгаа юм биш үү? Та тэрийг бас хэлээрэй. Дөрөвдүгээр микрофон. Энэ хөрөнгүүдээс эрүүл мэндийн даатгал өнөөдөр үндсэндээ барагдуулах нөгөө банкны хуулиар өнөөдрийн барагдуулах шатан дээр бол эрүүл мэндийн даатгал манай хоёрыг яг барагдуулж байгаа нэг давуу тал нь. Бид нар бүр хоошоо төрийн байгууллага гэдэг бүр хойно байсан бол шүүхтэж жагаад орцсон. Одоо бол яг манай хоёрыг барагдуулж байгаа. А тэгээд энэ хөрөнгүүдээс эрүүл мэндийн даатгал манай хоёр бол ерөөхдөө хувааж авах зарчим баримтлаж байгаа адилхан төрийн байгууллагууд. А тэгээд тэр хөрөнгүүдээс сая миний хэлж байгаа нь тэгэхээр очиод авъя гэхээр үнэхээр одоо тоногдсон тэр муу зээлтэй тий өрөндөө одоо муу объектыг өгсөн. Энэ бүгдийг бид нар нэг талаас хамаад бүгдийг нь авчихаар дараа нь бас сангийн хөрөнгийг үнгүүдүүлсэн эргээ зарагдахгүй ийм хөрөнгүүд байна. Тэгэх юм бол тэр цаа чинь бас тэр муу юмаа банкд барьцаалаад бид нар шахаад тэгээд капитал өөр хаагдсан нэртэ болдог. Эргээгээд нөгөө хөрөнгүүд нь зарагддаг. Ийм хүндрэлтэй асуудлууд байгаамаа.